Яг hello guys. Орой минь. Одоо энд бол ер нь орой болж байна. 7 болж байна. Тэгээд бид хоёр Орой болсон бис гараа. Тийм гараа жоохон гадуур гоё зугаалаад аа зугаалаач жоох. Оройч тийм тэрээс амар нэг юм хөмсгөл мөмшгөлс хол хол явахгүй л тийм. Тийм, тэгээд гэрээс нэг аим холдож болохгүй. Гэхдээ Зүгээр нэг гадаа амар тулаахан байна. дэлгүүрээс нэг нааш хавцаад байна. Хаха. Гэж бодож байна. Тэгээд одоо бид хоёр эхлээд юу ч гэсэн би бол амар зарим идмээр юм. Аа. Би ч гэсэн амар зарим идмээр байгаа Одоо болохоор бол дулаахан л да, дулаахан л да. амар дулаахан байна. Гэтэл нөгөө нь юу вэ? Ер нь халуун талтай байна. Энэ дээдлийн хаан дэлгүүр рүү орох уу? Тэс F sorry. Манай энэ гэрийн жоохон доошоо уруудаад нэг Fs байдаг. Тэгээд Fs орчоод 1 км ч хүрэхгүй газар заяа. тий. Тэгээд Fs ороод уулзцгаая. О нэрээ энэ миний анхны бичлэг юм байна. Тэгээд анхныхаа бичлэг хийж байгаад баяр үргээ гэж. За за. Тэгээд бид хоёр бараг Зөөр баг Fs ирчлээ. Fs орё гэж бодож энэ дууг нь See you байна л да. Гэхдээ See дэм үнэтэй зэрэг байдаг болохоор бид нар зөв Fs ороод нэг бамбар мамбар хуул юм аваад идэнэ. Энэ охин ингээд хар халуун дээгүүрээ бомбар өмссөн, бомбар чийстэй. Тий. Гадаа бол амар халуун байна. Би Подолктой гарч ирсэн. Подолк гэх нь хайшин да, тийм ээ, тийм Подолк. Аа, зам гарна. Гараа. Яг энэ FC-г яриад байсан юм. За орцгоё бөнөрөө. Эхний дэлгүүр юу гинэ? Начээ эхний дэлгүүр see you гэсэн. Арны Яг юу авах вэ? это яасан юм. Эхлээ зарим би чи эхлээ заримнасаа өөр нэг хэдийн юм харъя. Авч болох үйц. Аа. Нартаа жинхэнэ нохоо шиг. Бид хоёр үжсэн заримг аваад гарахаар боллоо. Тэгээ доошоогоо Хичээ юм талхаа явдаг байсан. мэдгүй. Тэгээд юу ч гэсэн доошоогоо бид хоёр жоохон алхаад нэг дэлгүүр орж үзье гэж бодож байна. Амар олон заримг байгаа ч гэсэн амар олон зарим байгаа ч гэсэн бид хоёрын авах гэж байгаа заримг алга. Манай дүү гүзэл зинтэй бабуулаа авъя гинэ. Задлахад хэцүүгээд авахаа болчлоо. Амах юм авъя. Бид хоёр тэг эцсийн шийдвэр стандарт авахар боллоо. Тэр дотор сайн амар дам амар гоё дамлаг байсан. Нөгөө нэг Африкаас ирсэн юм шиг бобор гэж. Би сая жингээ хөлөө харуулаа яваадсан юм шүү дээ. Нэг харсан чинь. Доош өө ёо. Амар хөргөн томатаа сууцсан. Доошо явна гэдэг нь болохоор одоо 3 оны дараа манай агагийн birthday болно. Тэгээд агаадаа ямар бэлэг авах вэ гэж Ямар бодож байна. юм бэ надаа. Өнөөдрийн look. Аа. Би стандартыг өмнө нь 1000-аар авдаг байсан байхгүй юу? Тэгсэн чи одоо 1200 болчихжээ. Тэгээд бамбарыг биш үү? 700-аар 700-аар авдаг байсан. Тэгээд одоо 900 болчих. Яг юм болгон 200-аар нэмэгдчихэж бабуула өвт. Би ихтэй guys Би бабуула амар юм гэж боддог. Бабуула уг нь хамгийн амтхан зарим л та. Гэтэ ингээд бабуулагийн би оргийн ерөөсөө олж чадахгүй байгаа. Ориг нь хаагур байна. Би түцнээс л олж иддэг байсан. Ууг нь бол. Би өнөө өглөө би шууд босоод агаадаа зүг аав машин зэрсэн байхгүй юу? Тэгсэн чинь карманаас нь 21 мянга гараад ирсэн. Тэгээд олсон үний аал хайсан үний хайс лөө гэж хэлээд авцсан. Тэгээ одоо тансаглаж байна. Тэгээд бас агаадас гоё төсөө дэрмэл аваад өгчмөр байгаа штэ. Тэгээд жоохон юм харъя. Гэтэ гол нь агаагийн сонирхол нь нэг тийм орон гарan байхгүй юу? Агаа ерөөсөө юу сонирхтой хэлдэггүй. Би баг агаагийн дуртай өнгийн ч мэдэхгүй. Ер нь жоохон агаагийн талаар жоохон мэдлэг муутай. Тийм болохоор яаж одоо бэлэг авах вэ? Нэг Агаа ойлгохгүй л. Юм асуунгууд нь шүү дээ. Гэт той инээл гэт худлаа юм хэлээд байдаг. Би Тэгээ юу ч сүүлд бол агаагийн дуртай өнгө бол цэнхэр гэж явдал сонссон. Угаасаа эртний өнгө хүмүүсийн дуртай өнгө нь цэнхэр байд юм санагт. Сүүлд асуухад агаа ягаад гэж. Яга өнгө дуртай юм байна тэгвэл. Тэгээд гэтээ угаасаа агаа тэгж амар юу авч өгч ирснээс зүгээр бэлэн мөнгөний өгсөн дээр юм болов уу гэж бас бодож юм гэхгүй юу. Тэгээд нэг бэлэн 20 мянга өгнө гэж бодож байгаа. 10 ч юм уу заяа. Энэ санааны агаад авч юм өөх юм. Хоёр бүр ярьж явсаар хагаад нэг буудал алхачих. Гэтэ одоо ойртож л ах шүү. Энд бүр амар машины хөдлөө их байна. Болгоомжтой ахгүй. За стандарт болно шүү дээ. 10-аас 8 оноо өглөө. Би болохоор 8.8. За одоо бид хоёр ийш нөгөө нэг Америк хүнс балаа гэсэн нэг дэлгүүр байдаг. Тийш нэг ороодох юм. Тэгээд тэнд нэг гайгүй юм байдаг санагдчихэв. Би одоо алхачлал байна. Бид хоёр юу ч гэсэн сая бол автобусна гэж бодсон чинь нэг буудлын алхачлаа. Энд Япон бараа гэж шин. Япон бараанд одоо юу гэдэг юм бол тэгээ бид хоёр ер нь бол штэ яг олигтой юм ярьж чадахгүй. Ягаад тэгэхээр 15 мянтаас сэтэрчих юм бол би одоо энэ бичлэгийг YouTube дээр оруулж чадахгүй болчиход байгаа болохоор тэгэл юу ч гэсэн очих газараа очиод тэгээ бичлэгээ хийгээд тэгээ гол гол юмнуудаа хийгээл тэгэл 15 мянганд багтаая да гэж бодож Тэг ер нь бол олц руугаа ортол. Hello. За би камер бэнтэй болсон. Чи камер геолтой болсон. Одоо бүгд Хоёр бүр нэг л мэдсэн чинь хоёр буудал биш баг гурван буудал алхачлаа. Ямар вэ? Банд зүүн царай. Ийшээ юу ч гэсэн нэг Golden будтай ороод Pilot гэдэг нэртэй тийм бичигрийн газар байдаг хгүй юу. Тэгээ тийшээ ороод нэг юм харъя гэж бодож байна. Аа гэхдээ тэр бас амар муухай үнэтэй идэж яхад заа тархиндаа оруулж чаддаггүй. чадахгүй. Манай сургууль. Манай энэ аваар заяа амар их мал юм шиг сургууль байдаг. Нэгэнд нь оюу сурдаг. Оо үгүй. Манай дүүг нэрээ оюу гэдэг шүү. Оюу, оюу. Оюу. Чи тийм чулууны нэр. Чарара. За. Сая гинт хүн гараад ирсэн чи бит хоёр бүр гинт ичээд бичлэгээ төсөөлчихдөг гинэ. Гадуур явж байгаад бичлэг хийхэд бол хийвэл хийчин. Гэтэ нэг хүндрэлтэй зүйл нь үнэхээр cringe за. Өөрийгөө cringe лээ яваад идэг. Гэтэ дараа нь үзэхэд амар гоё. А одоо бүр энэ та. Их тийм шороотой байна. Like, subscribe дараарай. Тэгээ чи За манай нэгийн channel дээр like болон subscribe дараарай. А бас чадвал хонхоо дараарай. За ингээд өнгөө реклам хийдэг маркетинг хийтэй болчлоо. Баяртай нөө. Гоё нөө. За гоё. За тэр нөгөө газараа бараг ирчлээ. Бид хоёрын орох гэсэн газар хаалттай байна. За, одоо энд байдаг энэ супермаркет руу н ороод идэж явах юм харъя. Би ямар юм уумаар байгаа байхгүй, тийм болохоор уух юм харъя. Энэ төрсөн өдөр юмнууд амар их байна. Тэгээ манай ага Ари маань нүү хэлж юу. Агаа Чи арай их юм шүү. гой төрсөн өдөр бүнөр гой тэмдэглэцгээе. Энд чинээс Шармар лама бид байхгүй нарт тий. байх ёстой. Тийм болохоор за, тэгээд guys, одоо ер нь миний хугацаа ер нь бараг дуусж байгаа болохоор ингэсгээгээд бид хоёр бичлэгээ авч өгнө. Ингэсгээ бид хоёр ингэ бичлэгээ дуусгалаа. Тэгээд энд явчих. Тэгээд бид хоёр юу авах юм бодчихлоо. Тэгээд авчаад Аа, эсвэл энийг аваад сүүлд нь гоё харуулсан. За, ингээд авах цаад айгу муухай сонсогдоод ичиж магадгүй, гэхдээ би чадхаараа чанга ирчээ. Тэгээд авчаа зураг оруулна гэсэн боловч чадаагүй. Тэгээд бид хоёр юу ч гэсэн гараад бүр амар гоё гоё юмнууд аваад KFC дээр ороод алсан. Тэгээд тааш тэднийхээ ингээд зургийг дарж чадаагүй болохоор данж оруулж чадахгүй. Тэгээд Өнгөр жоохон авах цаад айгу муухай сонсогдож магадгүй. Гэтэ зөвхөн миний одоо voice тэгээд бичлэгээ record-ыг л та нар сонсох хичээгээрээ, ялгалцалгаад хичээн. За, тэгээд like дараарай, subscribe дараарай. Баярлалаа.